За баярлалаа. Цогтгэрэл гишүүнээ энэ ийм юм аа хараа. Энэ гурван парламент амжиж байгаа асуудал шүү. Тэгэл яг асуудал хэлцэх болохоор л одоогийн парламент та. Дараагийн парламенттай гэл ингээл хойшлуулсаар агаал 32 жил энэ цэцийн хууль ерөөсөө шинжлэхгүй явж ирчихэд байгаа. Тэг үндсэн эрхийн маргааныг шийдэх асуудлыг ардсан нам одоо ийм болцоо гарч ирээд ийм хуулийн төсөл орж ирээд дээд шүүхэн болж ийна гэлээд цэцийн нийт гишүүдээ олонх нь бол ер нь болно гэж хэлж байгаа ийм түүхэн ховорхонхон орон зай гарч байгаа үед та нар маань ингээд завсарлага аваа дараагийн их хурл шилжүүлж байгаа. Би бол одоо хуульчны хувьд, хууль тогтоогчны хувьд бол үнэхээр харамсаж байна. 2000 оноос хойш л одоо нийт хуульчид бид нар чинь энэ цэцийн хүний үндсэн эрхийг нэг хамгаалдаг болоосоо энэ шүүхийн шийдвэрт нэг үндсэн хүний эрх талаас нэг хардаг болоосоо гэл бид нар чинь олон одоо үе дамжиж л мөрөөдөж ирж энэ болцоог л гаргаж байгаа шээ. Тэгээ ийм нэг үүлэн чөлөө гарч ирээд эн чинь бол хуучин хийдэг гэсэн байхгүй юу? Яагаад үндсэн эрхийн маргааныг цэцтэй хилцдэг вэ гэхээр энэ хуулийн нээлтэнд бид нар хийж өгөөгүй байхгүй юу? Цэцийн хуулинд, цэцийн процессын хуулинд үндсэн эрхийн маргааныг ингэж шийдвэрлэнэ. Шүүхийн шийдвэр гарчих юм бол ингэж шийдвэрээ гарганаа. Тэгээд асуудын шүүхтэр ингэж шийдвэрлэнэ гэдэг процессэлж өгөөгүй учраас мэдээж цэцийн ямарч бүрдэлгүй байсан гэсэн үг. Энд чинь хуулиараа бид нар шууд эрх нь олгодоггүй, процесслогдоггүй учраас бид нар шийдэхгүй гэл орхино шүү дээ. Одоо бол бид нар тэрийг нээж өгч байгаа байхгүй, процесслж өгч байгаа байхгүй. Дээд шүүхтэр энийг буцаадаг тал олон удаа байсан. Одоо бол харин дээд шүүхийн бүрдэлгүй бол энэ асуудалтай маш одоо юу гэдэг ирээдүг харсан, өөрийнхөө одоо зөвхөн өөрийнхөө арьсаа бодсон бол дээд шүүхийг 100% эсэргүүцэл таслахаа хайх байхгүй. Тэгэхгүй байгаа байхгүй. Хүний эрхийг хамгаална гэдэг шүүхийн шийдвэр гарснаар бол 100% баталгаажихгүй. А тэрийг цэц үндсэн хуулийн нүдээр хараад, үндсэн хууль заасан үндсэн эрхийн нүдээр хараад та нар ийм алдаа гаргасан байшаа үнийгээ засаачээ гэдэг болцоо өгөөд бид нар тэр алдаагаа засан шлэ гэж байгаа байхгүй. Ийм ховорхон орон зайд бид нар байна аа цогтгэрэл гүшүүнэ. Тэгэхээр би ийм саналтай байна. Та мэдээ завсарлага авч авж байгаа юм чинь завсарлага авах бах. Энэ завсарлагын хугацаанд би ажлын хэсгийн гишүүд, ажлын дэд хэсэгт орж ажилласан судлаачид эднэрийг одоо танай бүлгийн хуралд хэдвээ та одоо тийм болцоо олох юм бол бид нар оръё. Танай бүлгээс одоо ажлын хэсэгт орох, дэд ажлын хэсэгт орох судлаачтай үг тарсан яри. Танай бүлгийн гишүүдийн асуултад хариулъя. Эргэлзээтэй байгаа зүйлүүдэд тодруулга өгье. Тэгэд энэ хуулиа одоо болцоо байвал хэдүүлээ энэ бүрдэлгүүрээ батлаад явах нь зөвдөө зөвхөн шүү. Энэ бол түүхэн болцоо шүү. Цаг хугацаа бол бид бүлэхгүй шүү. 32 жил бид нар энэ цагийг алдлаа. Одоо ахад за цэгтгэрлэг шин тодруулга 1 минут. За яг түрүүн Арсламын бүлгийн шийдвэрээр бид нар завсарлагын хүсэлт хэлцсэндээ завсарлага их хурлын дэд дараа өгөх бах. А тэгтээ тэгэл мөн хөргөл гүшүүн бас тодорхой саналууд хэлж байгаа юм чинь эх 7 хоногийн нэгдхийн бүлгийн хуралдаар та бас саяны хэлдэг тэр үндэслэлүүд бид нар бас энэ дэр бусад Арсламын болоод хуучин парламент сууж исэн гишүүдээсээ бид нар бас оролцуулъя. Та ажлын хэсэгтээ ирээд бас манай бүлэг дээр тайлбар хийгээрэй. Тэгээ бас яг цаашид яах вэ гэдгийг бас тэрэн дээр бас олон хоороо бас шийдэн үзтээ. За одоо чин зэрэг гиш асуулт асууна. За энэ